эмнэлүүлэгчдийн хурлын дарга замын цагдаагийн газрын уулзалт гүрэн гарц барих бүтээн байгуулалтын ажилтай танилцсны дараагаар барилгын ажил удаашралттай байгаа гэж хэлж байсан. Тэр ч утгаараа бүтээн байгуулалтын ажлыг яравчлах, хүлээлгэж өгөх хугацааг наашлуулах хэд хэдэн үүрэг даалгаврыг гүйцэтгэгч хятадын компанид өгөөд байсан юм. Тэгвэл өнөөдөр энэхүү асуудлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчэд хуралцлаа. Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө нийслэлийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан төмөр замтай огтлолцсон зам, уулзвар томоохон гүүрэн гарц барих ажлын хүрээнд замын цагдаагийн ойролцоо баригдах гүүрэн гарц барих төслийг бүгд найрамдах хятад ард улсын хөнгөлөлтөө зилээр барих ажлыг өнгөрсөн онд эхлүүлсэн. 2019 оны 9-р сарын 30-нд хүлээ авахаар гэрэлсэн юм а. Харин одоогийн байдлаар гүүрэн гарцны бүтээн байгуулалт 19 сарын 1% гүйцэтгэлтэй үргэлжилж байна. За үггээр маань үндсэн 477 урт метр 4.16 метр өргөнтэй үндсэн гүүр. За өнөөдрийн байдлаар үндсэн гүүрэн дээр 96 өрөмдөл шонт суур гэж цутгах хэрэгтэй байгаа. Газрын гүн рүү 40-с 45 метр урт суулгаж байгаа. Метр 50-с метр 80 диаметртэй өрөмдөл шонт суур хийхээс 61-ийг хийцэн байна. Ажлын явц нь бол 64% явж байна. За шонц суурь дараа хооронд нь холбож байгаа юм. Энэ 35 холбоос хийхээс 29 хийцэн байна. За өвнөөс гадна ээлт туслах гүүргээ дундгол дээр байгаа гүүр маань ерөнхийдөө бас ажлын явц гайгүй явцтай явж байгаа. 50% гүйцэтгэлтэй явж байна. Нийт 42.3 сая долларын өртөгтэй гүүрэн гарцын бүтээн байгуулалтад одоогийн байдлаар 12.7 сая долларын санхүүжилт өгөөд байгаа юм а. Дотоодын 17 гадаадын 2 компани туслан гүйцэтгэгчээр оролцож байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа амарсайхан үйл ажиллагаа тань газар дээр нь танилцсны дараа гүйцэтгэгч компанид ажиллаа яаравчлах техник технологи болоод болсон хүчнээ нэмэгдүүлэх шаардлага тавьсан юм а. Мөн хүлээн авах хугацаа 3 сараар наашлуулахыг үүрэг болгосон байна. Хятадын гүйцэтгэгч компани 22 төрлийн машин механизм 11 төрлийн тоног төхөөрөмжийг ашиглаж байгаа юм байна. Газар дээр шалгахад 3 өрмийн 4 өрмийн машинаас 2 нь ажилдаг. Нэг нь эвдэрсэн, нэг нь ажиллаж байгаа гэсэн юм байдалтай байсан. А тэгэхээр ажил удаашж байгаа мэдээж ажлын чанарын асуудал эргэдэнэ энд. Чанартай гүйцэтгэх ёстой. Гэхдээ бид нэр гол мөрөндөө гүр тавиагүй. Хэдэн 10 км гүр тавиагүй. Гүйцэтгэгч компани бол энэ гүр замын ажлын гүйцэтгэл дээр дадлах туршлагатай техник технологи хүн хүч боловсон хүчний бүрэн бололцоотой гэсэн учраас бол энэ төслийг авсан гэж ойлгож байгаа. Газар дээр нь үүсгэд бол хүн хүчин одоо хангалтгүй байж байгаа. Гүйцэтгэгч компаниудын үйлдэл холбоо бас тийм сайнгүй байгаа. Мэдээж зөвхөн ерөнхий гүйцэтгэгч компаниас шалтгаалж байгаа зүйлүүд биш. За нэг юм хэлэхэд бол бид бас энэ 9 сарын 30-нд одоо имжлийн ажлыг бас одоо дуусгах зорив ажиллаж байгаа хугацааныхаа дагуу хэрвээ бид одоо энэ суурь багнуудыг дутхаад грант хурцаа дуусгах юм бол бид нар бас 10 сарын дундуур юм одоо энэ хөдөлгөөнийг хоёр талд нь нэг одоо чигийн урсгалын замуудын төр одоо хугацаанд нэг асуултуудыг бас бид нар судлаад гүйцэтгэгч компани манай автомобиль хөдөлгөөн газрын хооронд бас замын цагдаагийнхаа албатай бас ингэ яриад явж байгаа юм аа. Гүүрэн гарц барихад газар чөлөөлөлтийн асуудал ихээхэн яригдсан ч одоогийн байдлаар 22 нэгж талбайн газар чөлөөлөлт бүрэн дусжээ. Харин нийслэлийн автозамын газраас хүлээн авах хугацаа 3 сараар наашлуулах боломжгүй гэсэн хариулт өглөө. Гэхдээ чанарын асуудалд онцгой анхаарч ажиллаж байгаа гэсэн юм аа.